Зохицуултуудыг хийгээд, сайдын багцаас хэмнэлтүүдийг хийгээд, эрүүл мэндийн даатгалын сан төвлөрүүлээд, эрүүл мэндийн даатгалын сан дээр эрсдэлийн сан бий болгоод, эндээсээ бид нар төлбөр тооцоо хийж 24 оноо амжилттай давсан. Ингээд давахдаа бид нар эрүүл мэндийн даатгалын сангийг 15% өсөлттэй 25 оны төсвөө батлуулсан. Ингээд энэ 300 гаруй тэрбум байсан боловч энэнгээр өнгөрсөн 3 жилийн хугацаанд эрүүл мэндийн байгууллагуудад өгөх ёстой байсан төлбөрийг төлж барагдуулсан. Ингээд үндсэндээ 1.9 их 80 орчим төгрөгийг бид нар одоо эрүүл мэндийн байгууллагуудад энэ жил хуваарилалт хийж байгаа гэсэн үг. Тэгээ энийг Мөнхсайхан сайдын микрофоныг нэмж өгье. Тэгэхээр энэ дээр бид нар нэн шаардлагатай тусламж үйлчилгээнүүдэд бүгдийг нь санхүүжүүлэхээр төрийн болон хувийн хэвшлийн байгууллагуудад байгаа мөнгөө л бүгдийг нь хуваарилж байгаа. Тэгэхээр цаашдаа бид нар энэ дээр ямар нэгэн асуудал байхгүй шийдье гэх юм бол энэ эрүүл мэндийн салбарын санхүүжилтийг олон улсын түвшинд хүргэж дотоодын нийт бүтээгдэхүүнийх нь дор хаяж нэг 6% хүрэхгүй бол энэ асуудал хэзээ ч дуусахгүй. Одоо 25 онд нэмэгдээд тавигдсан төсөв нийтдээ дотоодын нийт бүтээгдэхүүний дөнгөж 3% хүрж байгаа. Энийг бид нар ямар зохицуулалт хийгээд энэ их өсөн нэмэгдэж байгаа тусламж үйлчилгээнд бүгдийг нь хүрэх боломжгүй. Энийг бид нар жил болгон үе шаттайгаар нэмэгдүүлж 26 онд дотоодын нийт бүтээгдэхүүний 4%, 27 онд 5% хүрэж ингэж явахгүй бол эрүүл мэндийн даатгалын сангийн өнөөдрийн байж байгаа энэ санхүүжилт дээр хүссэн хэмжээний энэ санхүүжилт юмыг өгөөд явах ямар ч боломж байхгүй. Бид нар байгааг нь боломжоор нь зөв хуваарилалт. За, Баясган гишүүн нэмж тодруулъя..